баярлаа. Юуны энэ газрын тустай холбоотой юм ер нь та монголчуудын хүсэл мөрөөдөл бол нефт шатхуун дотоодынхаа хэрэгцээ анх өөрийн гэсэн одоо гадаадаас хамаарал авахгүй өөрийн үйлдвэртэй болох бол энэ одоо мөнхийн хүсэл мөрөөдөл дөө. Тэгэхээр энэ том одоо төслийг бол явуулах ёстой, хэрэгжүүлэх ёстой гэдэг дээр бол санал нэг байгаа. Тооцоо судалгаа, сая хэрэгцээ асуудлуудаа та бүхэн маань сая тэр үзэж байгаа үзэх шаардлагатай байна гэж. Манайд бол нэг төвөгтэй юм бол ер нь аливаа төсөл энэ хөрөнгө оруулалт өрөгөөж хөрөнгө оруулалтаа нөхөх хугацаа. Тэгээд энэ төсвийн анхны хөрөнгө оруулалт бол байнга нэмэгдээ явчихдаг. Энэ талаараа одоо та бүхэн маань хэрхэн тооцож байгаа энэ дээр хариулт өгөх сайн байна. Үүнтэй уялдуулаад би хэлэхэд энэ оюутлогоотой холбоотой асуудал гэхэд анх бол 2.4 2.8 тэрбум доллараар одоо анх эхэлж яригдаад тэгэл 5.1 тэгээ 7.2 тэгээ тэрнээс хойш бол одоо мэдхээ болсон. 10 хэд болсон. Одоо бол ерөөсөө оюутлогоос бол бид дөрөгөөж авч чадахгүй. Адаг сүлд нь бол 22 тэрбум долларын одоо өрөнд ороод ингээд үлдэх юм аа л гэсэн. Тэгээ ингэж энэ том төслүүдийг хэрэгжүүлээд бол үрдүн алгалт. Энэ гадаадын одоо үндэстэн дамсан энэ корпорациуд бол үнэхээр одоо ямар хэмжээнд болгодгийг бол бид нэр яг үеэр үзэж штт. Тэгэр энэ ийм байдлаар бол явуулж болох. Одоо сүүлийн үед явагдаж байгаа байдлыг харах юм бол эн чинь зөвхөн нэг улсын биш. Дэлхийн одоо олон улсын дөрвөн улсын том одоо шүүхээр энэ оюутлогоо толботой асуудал заасан цэцгэл 84 болсон дэр. За Батэрдин гүшүүн танд баярлалаа. Та бол одоо бас маш эмзэг хэцүү сэдв ярьж байна. Энэ үндэстэн дамсан корпорациуд одоо энэ үндэстэн дамсан корпорац том хоорондоо одоо шууд хэлэхэд нэг өгсөн хувилдаг гэх юм уу гадаадад том одоо энэ төсөл хэрэгжүүлдэг компаниудын бас бид бол санхүү эдийн засгийг хянах тэдний одоо юуг тааруулах гэдэг бол үнэхээр хүнд байдаг. Тэгтээ яг өнөөх хүртэл бид нар одоо техник эдийн засгийн үндслээр тооцоолсон ажлуудаасаа манай үйлдвэр бол нэг 5 үндсэн гэрээгээр хийгдэж байгаа. Нэг нь төслийн менежментийн зөвлөх үйлчилгээний гэрээ. За хоёрдог нь технологийн бос барилга байгууламж гэж сая эхэлж байгаа GMC компани гэрээ. За дараа нь анхдагч процессын болоод дагалдах байгууламжуудын 3-р цахилгаан станцын одоо 4-р 5-р лицензтэй технологиуд гэдэг хамгийн хүндэн 4-р юм байна. Тэгэхээр бид нар ямар ч хэлсэн одоо та бүхэнд их хурлын гишүүдийнхээ эрхэм гишүүдийнхээ өмнө одоо шууд нээлттэй хэрэг техник эдийн засгийн үндэслэлд төслийн менежментийн зөвлөх үйлчилгээний зардлыг 100 сая доллараар одоо тооцоолсон байсан тэр компаниуд мөн л 100 сая 110 сая гэж орж ирсэн. Бид 4 сар тасралтгүй хилэлцээ хийж 73 сая доллараар гэрээ байгуулсан. За хоёр дахь гэрээн дээр бид нар техник эдийн засгийн үндэслэлд 86 сая доллар. Тэгтээ яг хөө нэг хүлцэх, нэмэх 20 гэж одоо тээзүүгийн төвшингийн одоо наривчлал байдаг. 100 хамгийн бага компани 114 сая доллар гэсэн дүн тавьж орж ирсэн. Дээшгээ 125 өдөр. Үнэхээр хүнд байдаг. Бидний бол маш их ядардаг сэдв бол энэ юм аа. Тэгээд яг бид нар бас л дахин одоо 4-5 сар хилэлцжээж одоо 97.8 сая болгож чадлаа. Ингээд ахаа бид нар бол төрүүчийн гэрээнээс бас нэг 27 сая долларыг бид нар яаж чадсан сая болохоор өөрсдийнхөө одоо бас нэг 16 сая доллар бууруулж чадсан. Ер нь байдгаараа хичээж ажиллаж байгаа. Бид нар цаашид мэдээж манай төсөл арайч одоо оюу толгойн араас орчихгүй байх. Гэхдээ энэ одоо улс орныхаа хамгийн одоо эдийн засгийн том баг нь болсон энэ төслийг бид нар одоо яаж зөв асуудал чухал асуудлаа тэгээд энэ заавар журам хэрэгцүүлэн зохицуултуудыг бий болгохтой холбоотой шүү дээ. Тэгэхээр ингээд нөгөө танилцуулган дээр түүхэн эдийн хангамж эрсэлт орох болцгүй байна гэнгээ ингээд өччихээр олборлтын компаниудын хараат байдал орохоор байна. Түүхэн эдийгээр тасралтгүй найдвартай хангаж чадахгүй төрөх төгсөл байдал үүсэж байгаа юм шиг юм. Улсын хурлд өгч байгаа танилцуулгач ерхий тийм хандлага өчхөр энэ дэр ингээд өччихээр тэндээс нь гүшүүд асуухаар тодорхой хариулахгүй болохоор чинь хүмүүс эргэлзээ үүсэтэй шүү. Эн дээр нэг мөр
харилт газрын цэсийн нөөцөөсөө тооцоолоод харилт перспектив энэ төрлийг тодорхойлох болно ч өөр буруу ойлголт өгөөд шүү. 84